Yeah, guys. Тэгээ дараагийнхаа бичлэг дээр тавтай морил. Тэгээд энэ дараагийнхаа бичлэгээр юу хийж байгаа гэхээр хэдүүлээ stand up тоглох гэж байна. Yeah. Stand up нэг тоглоод тоглоод guys. Би бол аймар муу байгаа. Тэр яг урд явж байгаа бараг алж чадахааргүй шүү. Би тэгэхээр өөрийнхөө үндсэн аккаунтоор энэ юуны яг үндсэн аккаунтоор stand up яг үндсэн аккаунтоор орох гэсэн чинь ордоггүй. Тэгээд зүгээр нэг ямар ч хамаагүй нэг юм орж очсон шүү дээ. Яа матч гэжтэй дээ. Одоо ардуусах нь бүр бат юм шүү. Бүр бат болсон бат. Үгүй. Йоо, би энийг авч амжсангүй шүү дээ, хөлгөө. Үгүй үгүй, ингэж болохгүй, ингэж болохгүй. Энэ шотгон ярьж байгаа ямар ч юм үү? Аа, өөхөх болгонд нэг удаа дэлгүүр гарч ирдэг юм байна шүү дээ. What the heck, энэ ямар гоё боо. Гоё боо. Би тест энэ дээр. Хүмүүсээ наа энэ ямар амар хулгайч гаяа. Энийг авна. Энэ аймар гоё шүрш чимээгүй шүршдэг бүү эсэ. Снайпер гэх юм уу? Э гөөсөг. Ее би тэг өтөнс хөөе. Арай арай. Эй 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 жоохон chill chill chill. Бандад. Банда. Би чинь террор тал те. Тэгэхээр чи энд нэг чимээ сонсогдох шүү дээ доо. За одоо та нарт сонсогдох нь үгүй юу? Сонсогдсон уу үгүй юу та нар чат нь биш ээ. За ер нь чатан дээр бичээрэй за юу. Ямар нэгэн тийм үзэг гүрвэс орилж байгаа ч юм уу, хашгирж байгаа ч юм уу те. За би чангалъя. Сонсогдож нь уу? Сонсогдож байгаа шүү дээ. Тий, сонсогдож байна. Сонсогдож байна, сонсогдож байна, сонсогдож байна. Guys, ингэж сонсогддог байх шүү. Гэхдээ террор талдаа. Контр терророос сонсогдохгүй хаа. Бай байна да. Би хоёрхан кит явж байгаа сүй. Ээ, өөрөө сонсож. Тэгээд нэг дэлгүүр ороод энийг авчи дөө. Снайпераараа муу ч гэсэн нэг үзье да. Үй үй да. Снайпераар бол яагаад ч бүтэхгүй байна. Хоёр буу. Тэгээд энэ хоёр буу, хоёр буу, хоёр буу. Үгүй. Үгүй, энэ ямар райт нүуний авто шиддэг аюу чи ямар боддог аюу. Үгүй. За толгой зун буудаж явсан. Үгүй, энэ ч лаадаггүй юм шүү. Тэр энд байхгүй. Одоо тэрийг алцгаая. Ээ. Гэхдээ ямар ч гэсэн хоёр хүний үүднээс бол бараг яаж барах. Баруул баран та. Гэхдээ бас хэцүүхэн дээ. Би ингээд нэг хүн ингээд зовж алж байгаа чинь бас хоёр хүн шүршүүлсэн юм байна. Манайх ядах нь уу, ялагдах нь уу? Бас хэрэгтэй. Хэрийг шүршиж алаад. Яа, энэ ямар санаа автошүттэй юм шиг боддог аяа. Гэхдээ энэ stand up auto shoot гэдэг юм байдаг үстэй. Е. Йой. Тэгээ намайг та нар ямар сул гэдгийг харж байгаа. За, нэг kill хийсэн. Е, манайх ясах нь уу? Манайх ялах нь уу, bro? Yes. No, finally. Finally байх юм байхгүй дээ. Тэгэхээр би бол аймар цуг. Би нэг удаа багаа чирж ийсэн та. Үдээр. Хөөе, хоёр. Хөө, эд нар одоо юу гэдэг юм бэ? Энэ одоо яг өгч байгаа юм уу яаж байгаа юм? Аа, энэ манай багийн хүмүүст заримуд манай багийн хүмүүст өгч байгаа юм бэ шүү дээ. Тэгээ надад өгч байгаа, тэгээд зүгээр хараад үзсэн нэг юу юм уу те. Эхэлжээ. Ямар хэдгүү аюу. Guys, би хажуугаар нь борч идээд байгаа шүү. Наа, энэ ямар амар удаан юм бэ? За, ер нь бол энийг үлээж байснаас бараг бичлэгээ дуусгах юм бэ юм дээр юм байна даа, guys. За, тэгээд бичлэгийг маань энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг болсон бичлэг хүртээ. Bye bye guys. Тэгээд бичлэгээсээ гарахаас өмнө like subscribe дараад, тэгээд хэрвээ хонх дарж дуусч хонхоор дараад гараарай. Тэгээд bye. Yeah.